Үгүй би ийм муухай төгс сонсно гэж боддог шүү дээ. Харин ийм л түүхтэй юм байна. Тэгээд нэг өдөр Сүнс гэдэг нэртэй аимшиг кино төрөлсөж аваад. Тэгээд гэртээ ирээ тоглооллаа нөгөөд. Тэгсэн чинь кино эхлэхдээ л бүр цаанаас л нэг аимшиг эхэлж шүү. Киноны дуунч тэр тэгээд ер нь өнгө аясанч тэр яг л сүнс гэдэг аимшиг кино эхэлж байгаа юм шиг. Тэгээд энэ киног үзэж дуусахдаа би хайр дурлал гэж юу гэдгийг ямар хүчтэй зүйлийг тэгэд үхэлж тэднийг салгаж чаддгүй юм байна гэдгийг ойлгоод дуусчихсан байхгүй. Тэгэд хайргаа төлөө хэрхэн тэмцэж байгаа тий чинь үхсэн ч гэсэн хайртай бүсгүйгээд л ингэж тэмцдэг юм байна. Ингэж дурлах ёстой юм байна гэж анх удаа ойлгож ирсэн. Тийм шүү. За ингэ хайрыг ойлгосны зэрэгцээ. За манай ээжийг эс тооцох юм бол энэ дэлхий дээр хамгийн хөөрхөн бүсгүйг би тэгэхэд анх удаа харж ирсэн байхгүй. За мэдээж тэр бүсгүйг Demi Moore гэдэг байсан. Эдний гэр бүл тогтворгүй нөхцөл байдалтай хүнд хിവэрэл баг. Аавч хоёр нь байнга л архиудаг, хоорондоо маргалддаг. Энгийн тайван нэг шөнө өнгөрдөг байсан. Орой болохоор л нөгөө архиа уугаад хэрэлдэж гарна. За энд нөгөө өрөөнд нь хоёр жаахан хүүхэд маш хүнд байдалтай байсан юм хэрэг. Гэтэл нэг өдөр гэртээ хичээлээ тараад гэртээ ирсэн чинь гэрт нь нөгөө юм ач нь байж байгаа юм дэр. Деми хүлээсэн сууж байгаа байхгүй юу? За. Орж ирээд та энд юу хийж байгаа юм? Яаж орж ирсэн? Манай ээж хаана вэ? Ээж нь байхгүй. Ээж нь байхгүй. Яаж орж ирсэн тодорхойгүй. Ямар ч байсан тэнд суучсан. Гэтэ одоо бидний таамаглаж байгаа ачлан Дюмагийн ирсэн зорилго нь тодорхой байсан. Тэр өдөр тэр гэрт маш босромог зүйл болсон юм. Яана. Деми хүчнэсэн байхгүй. Яаж гэрт нь орсон юм бэ? Гэхдээ биш үү? Энэ дээр Деми маш сони юм боддог. Энэ болсон зүйлд тэрээр өөрийгөө буруутгадаг. За ингээд найруулагч маань Демитэй нэг зүйлийг тохирдог. 30 хоногийн имчилгээг 15 хоногт дуусгана. 15 хоногт 30 хоногийн үр дүнг бүгдийг нь үзүүлэх ёстой. Хэрвээ ингэж чадах юм бол дүр чинийх гэдэг. Демигийн амьдралд энэ уулзалт маш том нөлөөг үзүүлдэг. Энэ олон хүн миний төлөө ийм их зүйл хийж байхад өөртөндөө ингэж төвөг бодож байхад би тэдний урмыг хугалах ёсгүй. Ингээд тэр бүхнээ зориулдаг. Тэгээд архинаас хар тамхинаас гарч чаддаг юм. Йоо. 15 хоногт. Saint Elmo's Fire гэдэг нэртэй энэ кино төсөлд оролцсон нь түүний амьдралыг ийм урангоор нь өөрчилж байгаа юм. 180 градус эргэж байгаа. Энэ цагаас хойш тэрээр эдгээр муухай зүйлсийг хэрэглээгүй.